4 сарын 11-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн улсын бүртгэлийн ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын хороо 2022 оны 3-р сарын 23-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч Иргэний улсын бүртгэлийн баримт бичгийн үнэн зөв байдлыг хангах, иргэнд эдийн засгийн альва дарамт хүндрэл бэрхшээлийг учруулахгүй байх, эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор иргэний улсын бүртгэлийн мэдээллийн сангаас өгөгдсөн 12 орон бүхий тоо болох иргэний бүртгэлийн дугаарыг иргэний үнэлгээр ил харагдах байдлаар тусгаж, регистрийн дугаар оршин суугаа газрын хаягийн мэдээллийг иргэний үнэлгээний санах хойд тусгаар хуулийн төслийг боловсруулсан байна. Түүнчлэн хуульд нийцүүлэн иргэний үнэлгээг олгох ажлыг үе шаттайгаар зохион байгуулах бөгөөд хууль хүчин төгөлдөр үйлчилж эхлэхээс өмнө олгосон иргэний үнэлэх хүчинтэй хിവэр байх зохицуулсан байхаар зохицуулсан тул иргэн хуулийн этгээ төрийн байгууллагад шинээр чиг үүрэг бүхий болохгүй нэмэлт зардал бий болох зохицуулт байхгүй тул хуулийн төслийг хэрэгжүүлэхтэй холбогдсон гарах зардлын тооцооллыг хийх шаардлагагүй гэж хууль санаачлагч үзсэн байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Алтан Уугийг 12 орон бүхий тоог иргэний бүртгэлийн дугаар гэж нэрлэх нь оновчтой байсан. Регистрийн дугаар оршин суугаа газрын хаягаас гадна ямар мэдээллийг иргэний үнэлгээний санах хойд тусгах талаар улсын хурлын гишүүн Инх амглан иргэний мэдээллийн аюулгүй байдлыг хэрхэн хангаж ажиллах, нэг иргэн албан ёсны нэг цахим хаягтай байх, 12 орон бүхий тоо мэдээлэл дээр суурилж төрийн үйлчилгээг авах боломжтой эсэх талаар улсын хурлын гишүүн Дэ Гамбат иргэний бүртгэлийг боловсруунгуй болгох үйл явц чухал хэдий ч төсөл туссан өөрчлөлтүүд цагаа олсон хэсэг тухайн өөрчлөлтүүдийг хийхэд шаардлагатах зардлын талаар түүнчлэн заавал 12 орон бүхий тоо байхын ач холбогдол 12 орон бүхий тоонд үсгэн тэмдэгт багтах хэсэг талаар улсын хурлын гишүүн Ил Мөнхбаатар иргэний үнэлгээний мэдээллийг өөрчлөх болон төрийн байгууллагуудын үйл ажиллагааны уялдаа хангахад гарах хүндрэлийн талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Бэйнх амглан төрийн мэдээлэл солилцох хур системийг ашиглах үед мэдээллийн аюулгүй байдал алдагдаж болзошгүй тул иргэний мэдээллийг төрийн байгууллагууд хоорондоо солилцохыг дэмжихгүй байгаа талаар улсын хурлын гишүүн Дэ Цогтбаатар төрийн үйлчилгээ цахимчласнаар иргэдэд тухайн үйлчилгээ түргэн шуурхаа хүрэх ёстойг онцолж хуулийн төслийг дэмжиж байгаа талаар улсын хурлын гишүүн Мөнхбаатар хуулийн энэ өөрчлөлтийг хэрэгжүүлэхэд хугацаа шаардагдах тул хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийг батлах шаардлагатай талаар улсын хурлын гишүүн Ц Мөнх Оргил шинээр дүүрэг хороо байгуулагдах тутамд тухайн оршин суугчдад шинэ иргэний үнэлэх олгох асуудлыг шийдэж гараас гарт олгогддог байх талаар санал хэлсэн болно. Улсын бүртгэлийн ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 90.1% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэхийн зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ улсын бүртгэлийн ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн иргэний улсын бүртгэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай галт зэвсгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зээлийн мэдээллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай кадастрын зураглалыг газрын кадастрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монголын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын иргэнд газар өмчлүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нотариатын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нөхрөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, орон сууц хувьчлах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, сууч сүмчлэгчдийн холбооны эрх зүйн байдал нийтийн зориулалтад орон сууцны байшингийн дундын өмчлөлийн эд хөрөнгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай,
Улс төрийн намын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, улс бохирдуулсны төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, үйл хөдлөх эд хөрөнгийн барьцааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хадгалан зээлийн хоршооны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, харилцаа холбооны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хоршооны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөдлөх эд хөрөнгө болон эд Тийм бос хөрөнгийн барьцааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөрөнгийн үнэлгээний тухай хуульд нэмэлт оруулах тухай, хөрөнгө оруулалтын сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүн ам орон сууцны тооллогын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эд хөрөнгийн Эрхийн улсын бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон улсын бүртгэлийн ерөнхий хуулийн хэрэгжилтийг хангах тухай улсын их хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг талаар хууль зүйн байнгын хорооны саналд өгнөлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.